자, 샘베창을 썼을 치다 혈내반 이스테도 쌈바트라타스 나기 Америкийн нэгдсэн улсын Сан-Франциско хотоос тэгшээ мэдчилж байна. За, энэ хөө 85 дахь дугаар та бүхэндээ хүрж байна. За, одоо утахгүй 100 дахь нь. Тийм, 100 дугаар боллоо. 3 орнтой таарлаа. Тийм. Энэ үнэртэлтэй 100 дугаар хүртэл хамт байсан баярлалаа. Харин тийм. Тэгээ 3 дахь жилдээ баг болох гэж байна те. Тэгшээгээр сонь сайхан юу байна? Оо, надад намдаа энэ дөө Монгол бужигнаж байгаа хта. Монгол тарын амьдрал бужигнаал. Сонноос би нэг нэвтрүүлэг хөтэлж эхэлсэн. Энэ Innovation гэдэг нэртэй хэрвээ залуучууд сонсогч та бүхэн үцхийг хүсвэл одоо яг бичиж байгаа орондоо яг одоо гарчлаа л да. Ерөнхийдөө бол инновацийн талаар Innovation. Innovation гэдэг чинь одоо инновацлог үндэстэн буюу те innovative nation гэдгийг товчлолно шүү дээ те. Тэгэхээр одоо инновацийн талаар бид нар бас хэд хэдэн номнод уншсан байгаа. Тэрнээсээ бас ерөнхийдөө санаа авсан, тэрний шин концептыг те тайлбарласан инновацийг маш олон талаас нь харсан энэ айгууд одоо хүртээмжтэй хүнд хэрэгтэй те. Магдгүй ч багтаа ерөнхийдөө бас эдийн засгийн хамгийн том хөшүүргийн нэг байдгийг олон талаас нь ойлгуулахыг хичээсэн нэг сонирхолтой нэвтрүүлэг байгаа. Залуус та бүхэн ч гэсэн сонирхоод заавал үзээрэй гэж хичээнгүлэн хүсмээр байна. Одоо утахгүй Facebook дээр тавьчих واخ. За бахан рекламад тавьчлаа гэнэ. Одоо дахиад нэг реклам явуучи. За одоо л яг манай оригинал реклам явуулна. Номрогоо орхолсоо ямар ч хэсэг өмнө Think Pharma-га дуртах хэвээр эрүүл амьдралын хүмүүсийг төгөөцгэй. Эрүүл мэндийн чанарыг хэрхэмлэгч подкастын маань ерөнхийдөө дэтгэгч Think Pharma. За, энэ удаа битэрийн уншиж байгаа ном маань James Comey-гийн бичсэн те Higher Loyalty гэсэн нэг тухайн үедээ гарсан үедээ те маш их сенсац тарьжсэн нэгэн сонирхолтой ном байгаа те. Цаг хугацааны хувьд яг хөө жоохон оройтод уншчихлаа. Гэхдээ урд нь л уншсан байж байгаа. Сая сэргээж бид нэр гаргаж ирсэн. Маш сонирхолтой ном байгаа. Тавхан James Comey гэхэр зарим залуучууд мэдэж магадгүй те. Яг 2016 оны Америкийн ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр FBI буюу холбооны мөрдөх товчооны захирал байсан. Hillary Clinton-ийг одоо яг сонгуулийн үеэр те одоо имейл дээр нь одоо хавтас тэрэг нээгдээд бүх асуудал болоодсан да тий. Тэр ерөнхийдөө бол тэр үнтэй холбоотойгоор энэ номыг одоо бичсэн байгаа тий. Манай хүн James Comey маань 2017 онд 5 сарын 9-нд Трамп ерөнхийлөгч болсны дараа Трамп ажлаас нь хөчлөлсөн байгаа. Ерөнхийдөө холбооны мөрдөх совчны дарга захирал гэдэг хүн маань 10 жилийн хугацаатаар томилогддог. Тийм урт хугацааны алба байдаг байгаа. Учир нь хэм бол ямар нэгэн ерөнхийлөгч 4 жилийн хугацаатаар сонгогдоод дараагийн ерөнхийлөгч гар 2 удаа нэг ерөнхийлөгч сонгогч ч гэсэн 8 жил болоод дараагийн ерөнхийлөгч сонгогдохоор тухайн үед тэр засгийн газар дотор байгаа хамгийн чухал хүн болж дараагийн ерөнхийлөгчийг бэлтэж өгдөг тий төрийн нууцуудыг хадгалж авдаг ийм маш өндөр албан тушаал яг засгийн газар дээр бол маш тийм том шийдвэрлэх албан тушаалуудын нэг байсан боловч дөнгөж 2013 онд сонгогдоод 17 онд гэдэг чинь 4 жилийн дотор 3 жил 8 сарын дотор яг тань тооцсон бол 3 жил 8 сар 5 өдөр гэж өөрөө хэлсэн байсан. Энэ дотор Трампас болоод ажлаас нь ингэж чөлөөлж ажлаас нь халсан байгаа. Өөрөөж ажлаасаа халагдсанаа мдээгүй зургтын мэдэнэс аль өөр хотод явж байгаа сонссон гэж хамгийн сүүлд намын хөтөлбөрт хэлсэн байсан. Тим гинтийн шийдвэрийг гаргаад ажлаас чөлөөлсөн байгаа. За тэгээ энэ хүртэл яг хооронд нь юу болсон тухайг нь өөрөө номондоо гаргаж бичсэн байгаа. Тэгэхээр холбооны бүх мөрдөх товчоо гэхээр одоо манай залуучууд одоо ялангуяа Canon-аас айгүй сайн мэдэх байх л та тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол Америкийн одоо засгийн газар төрийн нэрийн өмнөөс төртөө холбоотой тийм одоо янз бүрийн томоохон гэмт хэрэг ч юм уу тийм одоо тэрүүнтэй холбоотой хавтас хэрэгүүдийг шүүдэг эсвэл тэр талаар одоо тэр хэрэгүүдийг тийм ялангуяа нэг Америкийн засгийн газартай холбоотой тий тэр хэрэгүүдийг одоо мөрддөг гэдэг үгийг хайгаад байл л та. Тим алба байгаа тий. Гэхдээ энэ бол ингээд маш тусгаар тогтносон улс төрөөс хамаарлалгүй байх ёстой. Тэгжээч энэ маань одоо тухайн
нийгмийн амьд Америк нэгдсэн улсын нэг одоо балансыг нь бол ингээд барьж яддаг чухал газрууд байна ихтэй. За тэгээд олонний нуршилгүй хойлоо ном руугаа бас ороод явъя те. Тэгэхээр энэ ном маань 14 бүлгээс бүрдэж байгаа те. Тэгэхээр бид тээр 14 бүлгийг та бүхэнд хувааж ширж өгдөг чинь бас цаг хугацаанда багтаах хэрэгтэй байгаа те. За тэгээд эхний бүлгээс хойлоо явъя те. Тэгэхээр Джеймс Коми энэ бол Америкийн ер нь бол Америкийн одоо холбооны мөрдөх төвчөний за тэгээд шүүхийн талбарт бол маш одоо танигдсан том хүн тий. Тэгэхээр Джеймс Коми энэ хүн номоо бол өөрөө нэг баг наснаас ерөнхийдөө бас эхэлдэг байгаа тий. Ер нь бол анх карьерээ дөнгөж эхэлж байхдаа бол тий одоо бидний хэлдгээр одоо маф ба штэ тий. Мафийн сүлжээг одоо Америк нэгдсэн улсыг төлөөсөө өмгөөлөгч байхдаа тэр үнэтэй маш их тэмцэжсэн. А тэгээд ерөнхийдөө тэр зүйлүүдийн одоо мөрдөж явахдаа тий тэр хэрэгүүдийг шийдэж явахдаа би үнэхээр зөв сонголтоо хийсэн байна гэдэг бол ерөнхийдөө ойлгож байна тий. А тэгээд энэ хүний амьдралт нь нэг 16 наснд нь гэрт нэг хулгайч орж ирээд тий дүүд нь өөр дээр нь бас ингээд буу тулгаад одоо гэрээг нь дээрэмдэхтэй тийм үйлдэл гарч исэн. Тэгээ тэр үйлдэлээс хоош одоо тэр нь бол ингээд энэ хүний одоо сэтгэл зүйн дэнд маш ингээд гүнгэлцсэн гэдэг юм байл та. А тэрнээс хоош тэр одоо үйлдэл одоо 16-ахын настай жоохон хүүхэд шүү дээ тий. Өөрийгөө ч хамгаалах одоо бас хамгаалахад хэцүү. Тэгээд дүүд нь бас ингээд хүн буу тулгцсан тий. Аав ээж нь гэртээ байхгүй багт. Тэгээд тэрнээс хоош ингээд 5 жил шүн унтах болгондоо тий тэр хүний талаар бодож ингээд маш их айцтай байдаг гэсэн тий. Тэр өдөрөө а бүр олон жил ингээд биендээ дандаа хутга авч явдаг гэсэн юм да цаа юм унтахтаа хүртэл утга утга хажуудаа тавьж тэ тэгэхээр энэ хүний оо тэр үеэс үлдсэн тэр айдас бол ингээд маш олон жил ингээд явсан тэ а буцаад эргээгээд энэ хүнийг оо тийм мөрдөх товчооны ч юм уу тийм ажил хийх тийм карьер сонгоход нь бас ингээд шууд нөлөөлсөн байдаг юм байл та. За тэгээд мань хүн оо хуулийн чиглэлээр Шикагогийн сургуульд сураад тэгээ 1987 онд одоо United States Attorney's Office буюу те Америкийн нэгдсэн улсын одоо өмгөөлөгчийн оффист те Манхэттенд ажилд орж исэн байгаа. Энийг тухайн үедээ бол энэ бол одоо өөрийнх нь мөрөөдлийн ажил гэж бодож байсан те. Өмгөөлөгчийн оффис гэдэг нь ерөөсөө Америкийн нэгдсэн улсыг те ингээд шүүхтэр өмгөөлдөг тим ажил байгаа те. Америкийн нэгдсэн улсыг шүүхт дуудах юм бол эсвэл Америкийн нэгдсэн улс альва одоо маф ч юм уу янз бүрийн хүмүүстэй шүүхэд өгөх юм бол одоо төрийг одоо өмгөөлдөг тим мэрэгжил одоо эсвэл тим ажил те ялангуяа Манхэттенд гэдэг чинь Нью-Йоркод те тэгэхээр Нью-Йорк дээр гарч байгаа хэрэгний одоо төрийг төлөөлдөг ажил байсан. А тэр үед энэ хүний яг босс нь бол Руди Жулиани гэдэг одоо Трамп ерөнхийлөгчийн бас нэг топ зөвлөхөр ажиллаж байгаа те тухайн үедээ бол од болж исэн те одоо ер нь домог шахан болж исэн тийм өмгөөлөгч байдаг. За тэгээ тэр хүний одоо яг доор ажиллах болсон тухайн үедээ бол Руди Жулианид те ажил одоо ажиллах гэж маш их баяртай байсан те. Тэгэхээр одоохон гэхдээ Руди Жулианыг одоо бүгдээрээ ингээд одоо ингээд харах юм бол маш олон хүн дургуй те. Ер нь Трампын жоохон хамаг одоо муу зүйлээг нь эсвэл амжуулдаг ч гэх юм уу те. Нэг тим ажил хийдэг нэг Трамп ер нь өмгөөлөгч ба. Ер нь бол тий Трамп тий хамаг янз бүрийн хэрэгт орохт нь тий дандаа хамгаалдаг өмгөөлдөг тим хүн байгаа. За тэгээд тэрнээс ажлын гараага эхлээд тэгээд ер нь бол энэ дээр бичснээр бол Руди Жулиани тий тэр тухайн багт нь ороод ажиллаж байхад бол тий багийн тоглогч биш тий зөвхөн өөрийгөө бодсон. А бусдуулд нь бол ингээд баг амьсгалах агаар үлдээдгүү тим ерөнхийдөө байсныг ойлгоод ер нь бол Шүлянид нэлээд дургуу гэдэг тим одоо номноос бол ойлголт бол төржилээ те. За тэгээд энэ хүний бас одоо туршлагын дотроос хамгийн бас нэг сонирхолтой зүйл нь тухайн үед Америкт одоо хамгийн том мафийн сүлжээ мафийн гэрүүл байсан Гамбино гэсэн гэрүүл байдаг те. Түүхэнд одоо Америкийн түүхэнд үлдсэн байдаг нэг гэрүүл байгаа. Тэгээд тэднэрийн эсрэг одоо Америк төрийг төлөөлж бас тэмцэж ирсэн бас одоо шүүхэд
төрийг хамгаалжтэй бид нартай тэмцэжсэн нэг сонирхолтой ер нь одоо карьерийн говьд айгүй туршлагатай тий. Тэгээд тэрднэр нь буцаад иргээд энэ хүнийг одоо карьертай дуртай байхад тий буцаад иргээд одоо хүч чадалгүй одоо тийм хүмүүсийг ингээд өөрийгөө тий одоо ажлаараа хамгаалж ин гэдэг нь бол үрд маш их бахархуучтай байдаг юм аа. Аха. За тэгээд дараагийн бүлгэр рүү нэр гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө мафтай ажиллаж гэсэн гэж хэлсэн. Тэгээд ер нь маф гэдэг бол нэг талаараа хүн одоо чадваргүй хүмүүсийг дарамтлаад тэг хүч чадалгүй хүмүүсийг дарамтлаж мөнгө олдог зүйл юм аа гэж өөрөө дүгнээд өөрийнхөө бага насны тухай бас энэ бага зэрэг дурцдаг байгаа л да. Багийн одоо 5 дугаар ангид байхдаа ээж аваахын ажлаас болоод Нью-Йорк хотын Бронкс мужаасаа Нью-Джерси муж руу ер нь нүүсэн байгаа. Тэгээд хуучин байхдаа энгийн л нэг хүүхэд байсан боловч шинэ хоттой ирсэн чинь одоо Нью-Йоркийн одоо аялагтай ярьдаг тэгээл ингээл өндөр хувцсан таарааг гэрийнх нь бас нэлээд ийм оо хар буур ажил хийдэг хүмүүс байсан учраас мөнгөгүй байсан учраас танд багдсан хувь зөмсдөг ээж нь үснийх нь үсийн таардаг учраас нэг сонио ингээд төбөө тавиад таарсан шиг таардаг ч гэдэг юм уу тий. Гэх мэтчил нэг хүүхдүүд бол өөрийгөө нилээх дарамтлалтай дээрлэх хүлдэг байсан. Тэгээд бүр дээрлэх хүлж их зодуулдаг тийм байсан. Тэгээд яг тухайн үедээ өөрт нь ганцхан хэрэг болж байсан нэг хүн гэх юм бол Happy Howell гэд өөрөө гэж ийм их хүнсний дэлгүүрийн менежер хүн өөрт нь бас их тусгалтай тухайн энэ дурдсан байгаа. Тэгээд тухайн хүн яг тэр хүнээс тий хамгийн анх жоохон байхдаа одоо засгийн газарт ажиллахаасаа өмнө тий ажилсныхаа хойноос ч гэсэн дандаа дахин харахад энэ хүн бол хамгийн их тий лидершипийг харуулсан тий зөв удирдахч байсан юм байна гэдгийг одоо хүртэл бүр ингээд насан туршдаа хүртэл бодож явсан хүн байдаг. Тэр нь ямар хүн байсан юм гэхэлээр өөрөө нэг цагийн ажил дэлгүүрт хийдэг байсан байгаа. Тэгээд тухайн ажлыг хийж хатан жоох хүүхдүүд одоо сургуулийн оюутнууд их ажилтдаг ямар ч туршлага хүмүүс галтай гаргадаг байсан боловч яг тий удирдахчийн хэм маягийг үзүүлж маш том алдаа гаргахтан ч гэсэн ойрлж ашиг зааг нь тгөө юу болсон шалтгааныг нь мэддэг байсан. Тэгээд өөрийг нь маш үнэтэй оо төхөөрөмжийг нэвтрэлхэд хүртэл тэг юуж болоогүй юм шиг өөрөө ойлгосон байдаг. Энэ яагаад нэвтрэлч үгүй тэг. Тэгээд түүнийгээ засах боломжийг олгож байсан гэх мэтчлэн. Ерөөсөө амьдралтай гарсан маш том энэ бол удирдахчин шин чанарыг хадгалсан байдаг. Тэгээд өөнесөө ч гэсэн өөрөө сайн удирдахч болохдоо энэ хүү өөрийнхөө төр дэлгүүрийн менежерээс суралцсан гэж бас номдоо дурдсан байдаг. За тэгээд ээж аав нь ч гэсэн ерөнхийдөө өрд нь сургаж байсан тий олонтой олны тий шийдвэрийг дагаж явах гэдэг бол тийм зөв таатай зүйл бишээ. Өөрөө өөрийнхөө үзэл бодолтой байх хэрэгтэй гэж тий бүгд бүх хүмүүс жагсаал зогс цуулаанд ороод бүгдээрээ гүрэн дээрээс нисэж амиа хорлож яхад чи бас очиод хамтлан нийлээд амиа хорлох уу тийм болохоо өөрийн гэсэн үзэл бодолтой вэ гэдэг зүйлийг бол багаас нь сургаж байсан. Тийм ч учраас бас багадаа яг өөрөө хэдийгээр дээрлэх хүлж байсан боловч коллежид ороод бас хүн дээрлэгч байсныгаа маш их харамсан дурддаг. Би дахиж хизээч юм ийхгүй тийм шээс өөрийн бодолтой байна. Тийм одоо сул дорой хүмүүс тасалнаа гэж яг баг насандаа ингэж хамлж байсан байгаа. За тэгээд ерөнхийдөө буцаад яг одоогийн байгаа амьдрал руу орё гэж бодож байна. Тэгээд 1993 онд Нью-Йорк мужид өмгөөлөгчийн оффист ажиллаж байгаа. Түүний дараа их нэртэйгээ ерөнхийдөө Ричмонд буюу Вашингтонны ойролцоо байдаг дүүрэг рүү нүүн гэд яг амалцсан байсан учраас тэр амалсан даруйдаа нүүсэн байгаа. Энэ үедээ болохоор буцаад улсын байгууллагадаа орж ажиллаад тэгээд Америкийн нэгэн улсын прокурорын туслахаар ажиллахаар болсон байгаа. Тэгээд US attorney гэдэг маань ерөнхийдөө Америкийн нэгэн улсад 93 ширхэг тийм прокурор өмгөөлөгч байдаг. Яг Америкийн нэгэн улсад төлөөлдөг. Түүний нэг бол Хелен Хейфи гэдэг тухайн үедээ байсан маш сайн бас өмгөөлөгч прокурорын туслахаар ажилладаг. Энэ хүнээс бас маш их удирдахчийн шин чанарыг сурч авсан. Энэ хүн эмэгтэй хүн байсан. Тэгээд сурууч төгсөөгөө байсан хэрнээсээ баг зэрэгээр ажиллаад тий бүх юмаа өөрөө зохион байгуулад хүүхдүүдтэй байсаарнээсээ гэрээсээ ажиллах ч гэдэг юм сургуульд баг явах. Тэгээд шалгалтыг нөгөө тэнцээд хуульч өмгөөлөгч болоод маш хөдөлмөрч тэгээд зөв удирдахч хүн байсан. Тэгээд ялангуяа эмэгтэй хүн байсан гэдэг утгаас тухайн үед тий тэр болгон ажиллаад байдаггүй байхад энэ өндөр албан тушаар төрсэн байсан. Тэгээд энэ эмэгтэй өмгөөлөгч прокурор маань Jim Comey-ийн дарга байсан боловч ерөнхийдөө Jim Comey өсөж дэвжих карьерт нь том одоо
одоо өсөлт гаргахад хамгийн их нөлөө үзүүлсэн гэж өөрөө бичсэн байдаг тий. Тухайлбал яг өөрөө тэр Jim Comey-д өөрөөс нь илүү гараад одоо сонин хэвлэлд мэдээлэл өгөөд сонин хэвлэл дээр хүртэл туслах байж ээж прокурор гэд буруу тайлталтай хүртэл гарахт нь юу ч хэлээгүй. Харин ч одоо ингээд яаж цаашд нь илүү карьерт нь одоо тус болох уу гэдэг үднээс нь харж ирсэн. А одоо байгаа байдалтай маш ихтгэлтэй үнэмшилтэй хүний төлөө явдаг ийм одоо удирдахч байсан гэдгийг олж хараад би бас ийм болмоор байна гэж бас яг тухайд бодож байсан. Маш тийм сургамжтай удирдахч байсан. А за тэгээд түүнээс гадна Jim Comey-ийн амьдралд бас нэгэн нөлөө том удирдахч юм а гэж амьдралд нь одоо нөлөөсөн хүн бол яг түүний эхнэр байсан байгаа. Түүний эхнэр нь Patrice гээд эмэгтэй бас тухай үед одоо сүмийн ажилд нэлээд оролцдог тийм одоо сүмийнхний хүмүүсийг манлайлдаг ийм эмэгтэй байсан. Тэгээд энэ амьдарч явах хугацаанд болохоор хүүтэй байсан байгаа мэлт хоёр нийт 5 хүүхэдтэй. Түүний 2 эмэгтэй, 1 жоохон эрэгтэй хүүхэдтэй байхад нь 4-р хүүхэд нь хорвоод мэндэлсэн. Гэсэн хэдий боловч төрөх үедээ ив ирүүл мэндэлсэн боловч ийм жирэмсэн эмэгтэйчүүдэд ийм бактери байд юм байна л да. Тэр нь болохоор Streptococcus гэдэг группи тамардаг ийм бактери байдаг. Тэг жирэмсэн эмэгтэй хүнд бол ямар ч аюулгүй хэрнээсээ хүүхэд төрхийн сүүлийн шатанд нь эмчлэр нь тэнийг нь шинжилээд бактери байвал тэнийг нь антибиотикоор эмчлэх юм бол хүүхэдд нь ямар ч аюулгүй байдаг. Гэтэл тухайн өөрсдийнх нь төрсөн эмнэлэгтэр нь болохоор тийм шинжилгээ хийгддэг байсан. Тэгээд тухайн үед болохоор Америкны хэвэл зарим эмнэлгүүд шинжилгээ хийгээд зарим эмнэлгүүд нь шинжилгээ хийдэггүй байсан. Тэгээд эмчийнх нь өөрөө шийдвэрээр хийгддэг байсан байгаа. Тэгээд тухайн үед шинжилгээ хийдэггүй эмнэлгүүдээр нь хараа. Тэгээд түүнээслээ дөнгөж ирүүл саруул төрсэн хүүхэд нь хэдхэн оны дараа ингээд нас сурдаг. Тэгээд энэ хүү аимшигт үйл явдалд оролцоод тэгээд их нэрийнхээ ямар их одоо манлал харуулж байгааг энэ чи харсан. Дөнгөж 5-ын настай 7-ын настай жоохон хоёр охиныгаа одоо ингээд нас сурж байгаа дүүгээ ойлгоо гэд тэгээд нас сурж байгаа дүүгийн тэрүүлээд энэ тань чиний дүү байсан юм шүү ингээд одоо нас сурж байна та салах хэс үстдэг гэж тийм жоохон хүүхдүүдэд хүртэл амьдралын утгыг бас энэ тайлбарсан. Түүний дараа хамгийн гол нь өөрийнхөө хүүхдэд гашуудж харамсаж байгаа орон тухайн гашуудлаа олон ус даяар одоо 50 см кампанит ажил болгоод энэ хүү одоо бактерийг эмнэлэг болгоно. Заавал одоо тест хийж эмнэлэг хүүхдүүдийг аврах гэдэг тийм кампанит ажлыг яваад олон жилийн турш явуулаад одоо ус даяар Америкийн нэгдсэн улсад бүх эмнэлэг бүх эмч хуулиар заавал энэ бактерийг шинжилүүлж тэгээд шаардлагатай бол эмчилгээ хийдэг ийм шин системийг тогтооход бол маш олон хувь нэмрээ оруулсан ийм хүн байсан юм аа. Ийм хүн байгаа. Эмэгтэй нь одоо эхнэн ч гэсэн амт байгаа. За тэгээд энэ хүү эхнэрээсээ маш тийм лидершип буюу одоо манлайллыг суралцсан гэж өөрөө намдаад дурцсан байдаг. За тэгээд Ричмонд Вашингтон хотод байжгаад Нью-Йорк хот руу ерхлэгч Бушийн одоо урилгаар Нью-Йорк хотын Манхэттен дах прокурорын албан тушаалд албан ёсоор уригдаад тий ингээд ажиллахаар болдог байгаа. Тийм. За тэгээд дараагийнхаа бүлэг рүү дээр орцгоё. Тэгэхээр Easy Life үү тий одоо худал хэлэх амархан тий. Тэгэхээр хүн болгон амьдралдаа хизээ нэгэн цагт худал бол заавал хэлсэн байдаг. А гэтээ энэний аюул нь болохоор жижигхон худал хэлж байгаа ч гэсэн те ингээд тэр нь ингээд өдөр тутам давтагдаад их юм бол ч юм уу эсвэл үний ингээд дадал зуршил болтол нь ингээд явчих юм бол нөгөө жижигхэн худлаа ярьчихсан ч юм уу те нэг хоёрын орон зүйл нь явж явж айгүй том худал болж таардаг гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо худлаа хэлэхээс айлуулах одоо худлаа хэлгийн одоо ямар том одоо хор шиг гарч болдгийг одоо энэ одоо энэ ярих гэж байгаа жишээ айгүй тод харуулна. 2002 оны 1-р сард нэг жижигхэн одоо биотехнологийн компани те технологид нэг асуудал гарсан юм байна л да. Түүний эзэн Сэм Ваксел 2001 онд I'm Clone гэдэг компанийхаа те хувьцааг гинэт зарцсан юм байна л да. Гэхдээ асуудал нь болохоор мэдээж одоо эзэмшигчийн хувьцаагаа зарж болно. Гэхдээ тэр компани одоо өөрийнхөө эмийг гаргах гад те лиценз авах гэж байгаа. Тэр лиценз авч чадхаа болонгод тэрийг одоо гүйцэтгэх цагт те олон нийтэд мэдээлэхээс өмнө хувьцаагаа зарцсан юм байна л да. Тэгэхээр энэ бол яалтчгүй инсайдер трейдинг буюу те өөрийнхөө дотоод мэдээллийг ашиглаж
хувцас арилжаалахыг хэлдэг. Энэ бол мэдээж хууль бус. Тэгэд эндээс ямар асуудал гарсан бэ гэсэн чинь тэр сайн угагсаал хувцаагаа зарсан яг тэр өдөр ингээд хүмүүс тэр компани хувцааг зарсан хүмүүсийн жагсаалтан дотор хэн байсан бэ гэсэн чинь Марта Стюарт гарч ирсэн байл та. За Марта Стюартыг бол манай сонсогчид нэлээд сайн мэдэх байх гэж бодод байл та. Марта Стюарт бол Америкт бол одоо опера гэсэн үг тийм. Телевизийн бас нэг маш том нүүр царай. Ер нь бол Америкт Марта Стюартыг бас ингээд танихгүй хүн байхгүй тийм. Бас нэг хүн болгоны мэддэг телевизээр байн гардаг дүр төрх байгаа тийм. Тэгэхээр Марта Стюарт яасан гэсэн чинь анх тэр гэмт одоо тэн дээр гэмт хэрэг үүсгээд одоо гэмт хэрэгч байхдаа хавтасд хэрэг үүсгээд шалгаж байгаа тэр одоо өмгөөлөгчд нь тийм худлаа ирцэн байл та тийм. Би жишээлбэл зүгээр л огт тэр талаар огт мдээгүй би зүгээр л хувцаагаа зарцсан гэл тэр нь ядаж нэг үсрээд нэг 50 сая долларын одоо алтагдал хүлээхээс гэхээсээ нөгөө хувцаагаа зарснараа тэр 50 сая долларын л одоо хэмнэл гаргасан юм байна л да тий. Гэтэл мэдээж тэр бүмт саятан хүндтэй хэдэн сум сая доллартай хүнд бол нэг хоёрын хооронд юм дээр худлаа хилээд тий. Тэгээд яж яхад одоо өмгөөлөгч худлаа хилцэн тий. Тэгээд тэр буцаа тэр худлаа хилснэ одоо нуун дарахын тулд ингээд янз бүрийн одоо бас дахин худлаа хийх шаардлага болж гарсан байгаа юм л та. Гэтэл тэр Марта Стюарт нь Сэм Вексел-ийн бас сайн найз. Тэгээ хоёлоо нэг одоо брокер дилертэй байж таарсан байгаа. Тэгэхээр нөгөө брокер дилер нь сайн хувцаагаа зарах гэж юм гэдэг мэдээллийг Марта Стюарт дүгнгууд Марта Стюарт одоо бас хувцаагаа зарцсан тий. Тэгэхээр энэ бол мэдээж бас хууль бус хэрэг яагаад гэх юм бол олон нийтэд гараагүй тэр дотоодын мэдээллийг ашиглаж арилжаа хийсэн учраас тий. За тэгээд ингээд явсаар байгаа сүулт Марта Стюарт ерөнхийдөө худлаа хэлсэн тий. Гэдгээ хүлэн зөвшөөрөөд 5 сар шоронд хоригдох одоо ял авсан байна мэл та. Тэгэхээр тухайн үедээ бол энэ бол маш их сенсац тарьжсэн тий. Хоёрын оронд юмнаас ингээд Марта Стюарт одоо тэр алдартай хүн шоронд ороод тий. Тэгэхээр эндээс Джеймс Коми юу хэлэх гээд байна вэ гэхээр те ингээд худлаа хилж байгаа бол те ялангуяа төрийн өмнө те энэ тэр хүн шийтгэлээ амсах хэвээр те. Тэгэхээр яг тэгж байж алдаа гаргасан бол те тэр системд одоо тэр алдаа гаргасан хүнийг шийтгдэг ч юм уу те хариуцлагын ногдуулдаг байж энэ маань тэр одоо justice system маань ингээд зөв голдролгоор ажилдаг те. А тийг одоо тэгжэж хүмүүс ингээд одоо системдээ итгэх итгэл төрдөг тэрийг ингээд байн хадгалж явах хэрэгтэй гэсэн нэг тод жишээ байгаа. За тэгээд мань хүн түрүүн тэгшээгийн хэлснээр те Вашингтонд очоод Department of Justice буюу одоо монголоор болоод бараг л хууль зүйн яам нь юм уу та те. Хууль зүйн яамнда бол одоо хоёр дахь өндөр албан тушаал одоо дэд прокурор гэх юм уу дэд прокурор ингээд ажиллаж байсан те. За тэр үедээ бол шууд Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч байсан Джордж Буштай ингээд шууд хамтарч ажиллаж байгаа те. Өтөр ингээд банк уулзаж те. Тэгэхээр Джордж Бушиг энэ ном дээр бас нэгэн бичсэн байгаа. Тэгэхээр хуугны хувьд бол маш их та sense of humor буюу те ингээд тоглоом ойлгодог, шоглоомтой те. Ер нь айгүй тийм стресстэй ерөнхийдөө чид чи мэдээж маш том стресстэй ажил байгаа тийм. Тэгэхээр тэр стрессийг хажуугаар ингээд бас тоглоом шоглоом хийчихээж бас тэ өөрийгөө ингээд газар дээр болгодог гэх юм уу да тийм. Тэр үед нэг тоглоом оо нэг жоок нь болохоор айгүй инээдтэй жоок л тийм. Тэр үед нэг Алкайда гэдээ байсан шүү дээ тийм. Алкайда гэл Алкайдагийн нэг тийм бабар гэд тийм. Нэг нөхрийг Нью-Йоркод бид нэр ингээд артаас нь мөшгчээсэн юм байна л та тий. Гэтэл тэр баар нь болохоор хоёр дахь Нью-Йоркод ингээд хоёр ажилд орцсон байгаа юм л та хоёр дахь ажил авцсан тий. Тэгсэн чинь одоо тухайн үедээ холбооны мөрдөгт авчааны захирал байсан одоо Мюллер тий Боб Мюллер Мюллер репорт гэсэн үгт гарсан та яг тэр хүн чинь. Тэгэхээр Мюллер тэгээд Джеймс Коми Джордж Буш гур хоорондоо ингээд тэр одоо жоок ярьж байгаа юм л та тий. Тухайн үед мэдээ Джордж Бушиг тэ ажлын байр хангалттай би болгоогүй гэж ерөнхийлөгчийн уд маш их шүүмжүүлээж авдаг байсан. Тэгсэн чинь ажлын байр болгоогүй хаана вэ те? Одоо тэр Бабар хүртэл хоёр дахь ачлаа Нью-Йоркод авцсан байж таа гэж тоглож байсан ба. За тэгэд энэ хүний яг тэр
одоо Монголоор бол Department of Justice буюу те одоо хууль эрх одоо хууль зүйн яамд ажиллаж байхдаа нэг хийсэн ажил нөх юм бол те одоо Stellar Wind буюу те тухайн үед code name л те code нь л одоо тэр нь юуны код гэхээр NSA байна тийм үү? NSA-гийн монгол орчуулгыг бид нэр юу гэдэг байлаа? Нийлэн газар бас тагнуулна те окей бас нэг холбооны мөрдөх тавцанаас гадна бас нэг тагнуулын алба байдаг те. Тэгэхээр тэр тагнуулын албан тэр те ингээд нөгөө Америкийн иргэдийг те тагн чагндаг тийм програм гаргаж ирсэн юм байна л та те одоо ерөнхийлөгчийн дор те одоо Джордж Буш гэсэн тэр нь ямар ч утгатай гэхээр нөгөө 2001 оны 9 сарын 11-нд те Америкт нөгөө юу гарсан шүү дээ September 11 буюу нөгөө 9 сарын 11-нд довтлогоо болсон шүү дээ хоёр онгоц довтлогдөг те Пентагон эднэрийг террорист халдлага тий. За тэгэхээр тэр террорист халдлагаас хойш ерөөхдөө нөгөө террористүүдийг ингээд барьж авахын тулд тий хүмүүсийн утсыг чагнах тий одоо имейл эднэрийг нь одоо хянах тийм террорист халдлагын эсрэгтэй тийм одоо програм одоо тагнуулын гаргаж ирсэн юм байна л та тэрийг Stellar Wind гэж хэлсэн. Гэхдээ энэний нэг асуудал нь юу байсан бэ гэхээр эн чинь бас нөгөө Америкийн тэр нь явсаар байгаа бүр Америкийн иргэдийг тий оо террорист алдлагын эсрэг гэдэг нэрэн дор утсын чагнадаг те имейлийн шалгадаг тим болсон юм байна л да. Тэгэхээр энэ бол мэдээж те оо хуулийн хувьд ч оо ёс бусын хувьд ч оо айгүй хүлэн зөвшөөрөхгүй зүйл те. Тэгээ мэдээж Джеймс Коми бол энийг маш их оо холбооны мөрдөкт овчоо оо хамт зэрч маш их эсэргүүцчихсэн. А тэрийг бас гэхдээ ерөнхийлөгч нь ялангуяа нэг дэд ерөнхийлөгч дэг чэнэ эднэр энэ програмыг бол цаашаа явуучих сонирхолтой байсан. Тэн дотор нэлээд тэмцэж би хэрвээ тийх одоо энийг засахгүй залруулахгүй бол те одоо холбооны мөрдөкт овчны нийт одоо захирал Боблог Мойлер битээр хоёлоо ажлаа одоо өгнөө гэж бараг сүрдүүлэх шахан байж ач те одоо Джордж Буш ерөнхийлөгчд ойлгуулад энэ дээр хуулийн дагуу өөрчлөлтүүд оруулж ирсэн байгаа юм л та. Тэгэхээр энэ хүний одоо нэгсэн доо хийж байгаа зүйл нь тийм үү? Хичнээн гэдэг ерөнхийлөгчийн тэр тухайн доор байсан ч гэсэн гаргаж байгаа тэр шийдвэр зүйл нь бол дандаа тийм тусгаар те яг ингээ хуулийн дагуу нийцсэн байх ёстой гэж бодвол маш их одоо цагаан ялангуяа цагаан ордонд бол маш их тийм дарамт эсвэл шахалт үүсүүлдэг байсан байна л та. Зөв зүйл хийхгийн тулд те хуулийн дагуу бас байхгийн тулд тэгсээр байгаад ямар ч хэлсэнд нөгөө тухайн үед 2004 онд ерөнхийлөгч Джордж Буштэй тэр програмда бас оо шаардлагатай тэр өөрчлөлтүүдийн хуулийн дагуу оруулж ирсэн байдаг байна нэ. За дараагийн бүлэг рүү орё гэж бодож байна. Ингээд нэг юм энхүү те олон нийтийг тагнан цагдах ажлыг нь өөрөө хариуцаад арай гэж нэг юм энийх нь юу нэгэ дарагдад байж исэн чинь 2004 оны 4 сард болж авсан зүйл нь болохоор Америкийн нэгдсэн улсын цэргийн баазуудад байгаа ялангуяа Ирак одоо гих мэдчлэг Америкийн нэгдсэн гадна байгаа цэргийн баазуудад байгаа одоо дайнаас уулж ирсэн одоо олзлогчдыг дарамтлаж байгаа тийм маш ихээр ташлаан цоож байгаа зүйлийг гаргасан тийм видео олон нийтэд дэлгэцсэн байдаг. Тухайн үед үзүү хүмүүс бас байсан байж магадгүй маш ихээр ташлаан цоодаг олон хоно хоол үнцгүй тэгээд зодож ташлахаас гадна тухайн үед бас нэг алдартай болж байна болохоор waterboarding буюу одоо нүрэн дээр нь даава тавьж байгаа дээрээс нь ус гаргаад тэгээд доош нь харуулад ингээд толгойг нь доош нь оруулдаг. Тэгээд яг тухайн үед хүн ямар мэдрэмж төрдөг вэ гэхэлээр живж үхэж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Тэгээд өөрөөр хэлбэл үхчлээ гэж яг бодоод ингээд яг тийм мэдрэмж төрөв буцаага босгож ирээд дахиад ингээд цагдан шалгадаг. Ийм маш харгас эрцгий байдлаар өөрийнхөө дайны олзлогчдыг Америкийн улсын одоо нутаг дэвсгэр гадаа ингээд бай хийж байгаа зүйлийг нь бол ингээд олон нийтэд мэдгдсэн. Тэгээд энэ нь бол хүмүүнлэгийн талаас нь хараад үзсэн гэсэн олон улсын хууль зүйднээс нь хараад үзсэн гэсэн маш буруу зүйл байсан байгаа. Гэтэл Джим Коми өөрөө энэ прокуринг албан тушаалд тий оо хоёр дахь албан тушаалд том албан тушаалд гэсэн шүү дээ тий тэр туслахаар ажиллаж исэн тий deputy general-аар ажиллаж исэн байгаа. Тэгээд generalator-ныгаар ажиллаж исэн. Тэгээд тухайн үед болохоор тэрнээс өмнө болохоос өмнө 2002 онд тэгээ өөрийнх нь ажиллаж байсан одоо хуульцсан яам гэж хэлж болох юм Department of Justice тэрнээс болохоор ерөнхийдөө ямар нэгэн байдлаар хуулийн зөвлөгөө өгөхтэй байдаг. Гэтэл 2002 онд болсон энэ хуульцсан яамаас өгсөн зөвлөгөөн дээр нь буруу зөвлөгөө өгөн иймэрхүү байдлаар те хүмүүсээс мэдээлэл авч болно. Ослогчдыг ташлаан зовоох нь боломжтой. Хуульцсан үйднээс харах юм бол
яг тэр лимит дээр нь хүрээгүй байна гэсэн юм буруу хуульцсан зөвлөгөө өгөө. Тэгээд түүнээс хойш ингээд 2-3 жилийн хийгцээр ирсэн байдаг байгаа. Тэгээд эндээс хамгийн гол аюултай зүйл нь юу гэсэн бэ гэхээр ерөнхийдөө гэсэн тэгээд хуульцсан яам ч гэсэн өөртөө нэг итгэсэн зүйлтэй итгэсээр бол яваад ирдэг. Тэгээд мөн одоо ялангуяа улс төрчдийн хувьд том албан тушаалтны хувьд болохоор хамгийн аюултай зүйл нь юу гэдэг вэ гэхээр хийсэн зүйлээ одоо би мэдээгүй байна. Би алдаа гаргачихжээ гэж дараа нь хэлэх нь карьерийн хувьд бол амиа хорсонтой адилхан байдгаа гэж. Тийм болохоор хичнээн алдаа гаргасан байсан ч гэсэн хичнээн буруу зүйл хийсэн байсан ч тэрийг би зөв гэж бодож байсан тухайд ингээд бүр гөрөхөөс аргагүй байдаг. Түүний энийг жишээ нь бол энэ нэсэн. Тэгээд түүнээсээ болоод хуульцсан яамж гэсэн тухайд зөв хийсэн одоо шийдвэр гаргасан зөв зөвлөгөө өгсөн гэдэг гүрэгэд байдаг. Аа Джордж Буш хүртэл өөрөө би яг зөвлөгөөг нь даасууч ирсэн миний зөв байсан би буруу зүйл хийв гэдэг гүрэгэд байдаг. Тэгэд энэ маш хэцүү үед нь болохоор Джим Коми болохоор 2004 оны тий одоо төгсгөл хүртэл тий энэ хүү хэргийг хариуцч аваад тийм маш тодорхой тийм бүр одоо scientific гэж баг хэлж болно тий ийм шинжлэх ухаанаар батлагдсан зүйл тийм маш ингээд олон зүйл баримт цуглууллаад энэ бол буруу зүйл байсан байлаа гэж ингээд яах аргагүй ингээд хүчээр энийг болиулахмаар байна гэж ингээд шилдэг нь хүмүүнлийн зүйлээс гарсан гэсэн. Гол нь өөрийнх нь ажлыг тэр шүү дээ хувилзын юмны дараа гэдэг үднээс болохоор буруу одоо Америкийн нэгэн улс буруу зүйл хийж байхад дараа нь олон улсын төвшөнд очиод Америкийн нэгэн улс тэр буруу зүйл хийснийхэн төлөө буруутгах баригдах тий түүнийг нь хамгаалах үднээс өөрөөр хэлбэл Америкийн нэгэн улсын болон тэр өөрийнхөө ерөнхийлөгчийг хамгаалах үднээс буруу зүйл хийхээс нь аврах хэрэгтэй. Ийм ажил байдаг. Түүнийг хийсэн байгаа. Гэсэн хэдий боловч Джордж Буш юу хэлэж дахин сонгогддог 2004 онд. За ингээд 2005 оны хавар оллоод бүх зүйлийг энэ одоо энийг болиуллаач. Энэ бол буруу зүйл гэсэн ихнийн явсан боловч буцаагаад Джордж Буш өөрийнх нь даргаын сольчдөг байгаа. Тэгээ шин даргаар одоо шин прокурорыг те Америк нэгдсэн улсын үндсэн прокурорын дахиж Альберто Гонзалес гэдэг хүнээр солиод тэгээд өөрийнхөө үг дуугаар явдаг тим хүнээр өөрийнхөө хүнээр сольсон байгаа. Бас төрөнд яг нааг хэлжсэн энэ хүү бас Альбер гэдэг мань хуульц юм гэдэг мань болохоор ямар нэгэн одоо намд хамааралгүй тусгай тий бие даасан байгуулах ёстой гэсэн хэдэг болохоор Джордж Бушийн одоо ингээд амтан дотор ороод өөрийнх нь талын нэг хүнийг тавьснаас болоод ингээд дахиж энэ чэнэс ямар нэг өөрчлөлт гараагүй байдгаа үүнд л маш ура харамсан мэдээ эхнэр нь хурдлан маш харамсаж байсан битгий тийм хүн болооч гэж тий. Зя тэгээд түүний дараа энчэнээс болоод ерөөс ийм одоо буруу зүйл хийдэг газар удаан ажиллахгүй нэ гэд ингээд юу ажилласаа гардаг байгаа. За ингээд ерөөхдөө нэг 2 жил гаруйгийн хугацаанд хуульцсан яамны одоо дэд даргаар ажиллаж байсан гэсэн. Зяд ингээд 7-8 жил хувийн байгууллагад ажилласан. Ерөөдөө эдийн засгийн хувьд ч гэсэн өөрийнхөө хувьд маш шүүнд байсан. 5 хүүхдэд тэжээ хэрэгтэй байсан. Тэгээд улсын албан тушаал гэдэг бол нэг цалин өндөр биш, маш бага цалинтай ажил байдаг гэсэн. Өөрөө одоо бүр Нью-Йоркт хамгийн ихний жилдээ болж байгаа хувийн компани хуульчаас ч бага цалинтай. Тийм маш бага цалинтай ажил байдаг гэсэн. Гэхдээ бол маш өөр чадварлаг хөлж байсан байгаа. За тэгээд хувийн компанид ажиллаж ажиллахаар болоод ерөнхийдөө ингээд албан тушаал орхидог байгаа. За ингээд байж байсан чинь нэг өдөр гівэл гівэнэд 2013 онд Обамагийн одоо өөрийнх нь багас гівэнт мань л утас ирээд утасаар яриад те чи манад хүрээ дээрээ FBI-ийн буюу холбооны мөрдөг товчны одоо дараагаар чамайг томилмоор байна гэж утасдаг. Тухайд итгээгүй те өөр яагаад гэх юм бол бүгд найрамдах намын хүн байсан байгаа. Обама болохоор арчилсан намын хүн. За энэ намайг өгс тавихгүй нь ойлгомжтой. Хин өөрийнхөө эсрэг юм хүнийг өөрийнх нь багтаа тавих юм бэ гэж итгэхгүй. Тэгээ зааж гэсэн очоо бол тэгээд уулцсан болооч Обама хэлдэг. Холбооны мөрдөг товчоо болон Supreme Court те дээд шүүх гэдэг бол энэ хүү улс төрийн те засгийн газард бол хамгийн чухал албан тушаал байдаг. Учир нь хэм бол би ингээд ажлаа хүлээлгүйгээд явах боловч холбооны мөрдөг товчоо дээд шүүх гэдэг маань цаашаа үлддэг. Тэгээ дараагийн ерөнхийлөгчийг одоо төшөрт толдаг тэм том байгууллага учраас чамайг сонгож байна. Би чиний те ажлаа бүрэн хийх чадвартай. Тэгээд бас тусгай одоо ямар нэгэн намын харьяалалгүй гэр шийдвэр гаргах чадвартай гэдэг итгэж байна гэд. За ингээд 2013 онд холбооны мөрдөг товчны дараагаар томилогддог. Үндсэндээ 10 жилийн томилгоо боيو 2023 хүртэл томилогдох ийм боломжтой байдаг байгаа. За тэгээд холбооны мөрдөг товчоо байгуулагдсанаас хойш ерөнхийдөө энэ факт хэлэхэд 1935 онд байгуулагдсанаас хойш ерөнхийдөө 6
зургаахан тий дахир дарахтай байсан. Тэгэхээр маш удаан хугацаанд тавилддаг ийм албан тушаалууд гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд ингээд яг Трампын үеэр болоод ингээд халагдсан шиг ингээд тий 2 жилийн дотор ингээд дахиад шинэ хүн тавиад дахиад шинэ хүн байдаг. Тийм позишн тий бодолтой одоо ингээд 70-80 жилийн хугацаанд зургаахан дарахтай байсан байгаа. Тэгэхээр ийм урдаа хугацааны улсын нууцыг мэддэг, тогтвортой, намын харьяалалгүй ийм хүнийг тонголдог маш ийм чухал албан тушаал байсан. За тэгээд ийм албан тушаалд ингээд өөрийг нь Обама, тий Барак Обама итгээд тавьсан байдаг. Тэгээд өөрөө холбооны мөрдөх зовчны дараа боссоноос бас ингээд холбооны мөрдөх тавчаа дотор хуулийн одоо байгууллага гэдгээс нь харсан тий. Тийм учраас одоо олон талыг харсан, маш олон төрлийн ажилчтай болсон. Тэгээд хэрхэн тухайн байгууллагынхаа одоо culture буюу атмосфер тий соёлд нь хэрхэн нөлөөсөн тухайгаа бас ингээд ярьсан байдаг. Тэгээд энэ бас хөөрхнийг хөөрхөн надад нэг таалагдсан нь болохоор Обамагийн бас нэг таалагдсан зүйл нь болохоор мань хүн яг ингээд холбооны мөрдөх зовчны дараг болоод ингээд ёслийн ажиллагаанд ороод тэг гэр бүлийнх нь бас байсан. Тэгээд зурган дээр ингээд орсон чинь зураг авах болохоор бас юм л да. Тэгээд хоёр нөгөө том охин нь том болсон. Тэгээд хоёр найз залуугаа авчирсан байдаг. Тэг гэр бүлийн зураг авахгүй л тэгээд Обамагийн гэр бүлтэй гэр бүлийн зураг авахгүй л яснаа. Обама хоёр найз залуу. Та хоёр төр зур зурагнаас гарчаа таа гэдэг аюу хөөрхөн ийдгээр хэлдэг. Тэгснээ ингээд ёмиг яаж мэдхөө гэд тэгээд тэгээд зөвхөн гэр бүлийнхнийг зургийг авахгүй л байгаа. Тэр хэсэг аюу хөөрхөн санагдсан. Тэгээд үндсэндээ бол Обама юу гэж утсан мэхлээр найз залуу байгаа тий. Одоо найз залуу байгаа. Суухгүй явах юм бол энэ гоё ерхлэгч таахвалсан чухал өдрийнх нь зураг нөгөө дургүй найз залуутай зургад нь тэгээ насаараа харах юм байна. Гэт хоёр хуйлбарыг нэг найз залуутай нэг найз залууг зураг авахгүйсэн тий. Тэгээд тий өнөөс тэгээд Джим Коми юу гэж харсан мэхлэ өөрөө бол Обамагийн тийм энэ бол жижиг нэг жишээ тий хөрхэн цавигдчихсан нэг жишээ. Тэгээд Обамагийн дэмжигч бол байгаагүй өөрөө болохоор бүгд 8 дахь намын хүн байсан учраас ерөнхийдөө дэмжигч байгаа ихнэр нь бол дэмжигч байсан. Тэгээд харсан байхлаа энэ бол яг удирдахчийн оо санаа нь тий жижигхэн зүйл төр ч гэсэн хүмүүсийг доош нь хэлгүүгээр байгаа байдал нь яг ингээд бүр жижигхэн зүйлийг хүртэл ингэж анзаарч хардаг хүмүүсийн үйл хөдлөл манай бас дээр наги бас ярьжсэн байх тий EQ гэдэг intelligence, emotional intelligence гэдэг. Тэгэд яг тэрийг бол маш сайн эзэмшсэн хүн байсан гэж тий. Хүмүүсийн баг зэрэг биеийн хөдөлгөөн үйл хөдлөлөөс хүртэл юу болох цааг нь харж мэддэг хүн байна гэж бас Обамаг ажигласан байгаа. За тэгэхээр холбооны мөрдөх товчооны ажилтан буюу эсвэл тэнд тэрний захирал гэдэг бол мэдээж тий. Яг одоо чинь гэсэн нэр хүмүүсийг үйлдэл тээ. Тэгэхээр одоо хүнийг бол ингээд нэвт шувт уушах чадвартай тээ. Тэр ер нь бол холбооны хүрдэл төвчний ажилтан болгон тэр чадварыг бол нэвт шувт эзэмшдэг байсан. Эзэмшдэг тээ. Тэр кинон дэр чинь гардаг шүү дээ бас тээ. За тэгээд дараагийн бүлэг маань ер нь бол одоо яг одоо гол топик руугаа гол сэдврийгөө орж ин тээ. Хиллари Клинтон. За тухайн 2016 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр бол Хиллари Клинтоны одоо хамгийн нэг том асуудал нь юу байсан бэ гэхээр Хиллари Клинтон одоо төрийн нарийн бичиг нарийн бичгийн дарга байхдаа тий хувийн компьютерийн серверыг тий хувийн имейлээ төрийн нууцлалтаа мэдээлэлээр ингээд одоо хольж ашигласан гэдэг асуудал үүсчихсэн. За тэгээд энэ нь ингээд явсаар байгаад нэлээд одоо олон нийтийн анхаарлын дунд ороод тий тэгээд 7 сарын 10-нд тухайн үед холбооны мөрдөлт овчоо хавтаст хэрэг одоо Хиллари Клинтон дээр нээхээс өөр аргагүй төржсэн. За тэгээд хавтаст хэрэг нээгдчихнэ гэдэг чинь мэдээж одоо мөрдөн байцаалт одоо явагдана гэсэн үг те. За тэгэхээр энэ дээр одоо яг юу болсон бэ гэвэл айгүй ойлгомжтой. Хиллари Клинтон тухайн үед одоо нэг Барак Обама ерөнхийлөгчийн үед те төрийн нарийн бичгийн дарга байхдаа хувийн имейлийн системийг те хувийн имейлийн одоо серверыг те төрийн ажил хийхтэй. Тэгэхээр яг тэгэхээр тэр төрийн нарийн бичгийн дарга гэдэг чинь дандаа төрийн нууцтай холбоотой мэдээллийг дамжуулдаг одоо тэрүүн дээр байнга авч хүлэн авч яддаг хүн хувийн имейлээр орно гэдэг бол хакерт болохоос хулаад энэ бас ингээ хууль бус байж болох талтай байна л да. За тэгэхээр ийм тохиолдолд одоо яг яах вэ? Тэ? Тэгэхээр энэ дээр хоёр асуулт, хоёр одоо зүйл л байна. Нэгдүгээрт одоо холбооны мөрдөлт авчаа энэ дээр ингээ хэрэг үүсгээд шалхтаа зүгээр хоёр л зүйлийг одоо олж тодруулах хэрэгтэй. Нэгдүгüрт бол тийм төрийн нууцтай мэдээллийг одоо яг энэ тендер тий ашигласан байноу. Одоо хувийн имейл дээрээ тий. А хоёрдугаарт
яг тэр хүний ашигласан оо шалтгаан яг юу байсан бэ те? Хэрэгээр оо жишээлбэл оо хууль бус юм хийж ашигласан байна уу? Эсвэл үнэхээр оо өөрөө анзаараач үү те? Оо тэрийг алдаа гэж бодохгүйгээр юм хийцэн байна уу гэсэн л хоёр асуултанд оо хариулах гэж үзсэн байгаа. Тэгэхээр ингээд төрийн нууц гэснээс одоо ер нь бол оо Монголд ялгаагүй те, ингээд төрийн нууц чинь ингээд гурван түвшингээр явдаг юм байна л да. За, нэгдүгээрт нь confidential буюу одоо за нууц те, хоёрдугаарт нь одоо secret буюу үнэхээр нууцын нууц те, за гуравдугаарт нь болохоор бүр нууц нь болохоор top secret буюу те, одоо маш нууц гэсэн гурван одоо дамжлагч байхгүй, гурван ингээд мэдээллийн одоо хуваах тийм категори байд юм байна. За, тэгэхээр тэр имейлүүд дотор одоо confidential буюу те, нууц мэдээлэл байв уу, эсвэл бүр маш нууц хүртэл ингээд орцсон байв уу гэж одоо шалгаж гин гэсэн үг л дээ те. Тэгэхээр мэдээж Hillary Clinton classified буюу те, одоо төрийн нууцтай холбогдох мэдээлэл тэр имейлэрээ дамжуулсан уу гэсэн чинь хариулт нь бол дамжуулсан байсан. Тэгэхээр хамгийн гол асуулт нь тэгэхээр одоо яг мань одоо Hillary Clinton тэр төрийн нууцтай холбоотой имейлийг хувийн имейлэрээ явуулж явах та ч юм уу те, яг юу бодож байсан бэ? Үнэхээр тэр хүн яг intent нь яг юу байсан бэ те? Зорилго нь яг юу байсан бэ гэдгийг л одоо олж тодруулах шаардлагатай болж байгаа. Тэр за энэ кейс дээр болохоор код нэр өгдөг. Тэр нь болохоор mid year exam буюу те, жил дунд одоо жилийн дунддахтай шалгалт гэж нэрлсэн байна. За, тэгээд энэ Hillary Clinton-ийн энэ хавтас бирэг нэгдээд ингээд явж яхад бол тухайн үед яг ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр байж таарсан учраас хэвлэлэр бол олон талаас нь маш их бөмбөгдөжсэн. Энэгээрээ ч одоо Hillary Clinton бас одоо муугар те, одоо маш муугар янз бүрээр л хийлүүлжсэн. Тэгэхээр холбооны мөрдөх товчны яг мэрэгжлийн талаасаа бол энэ дээр 20 хүнтэй баг ажиллажсэн. Өвөлжингөө ажиллаад ерөнхийдөө бол хаврт эднэр ямар дүгнэлт гарч ирсэн бэ гэхээр те, ухаад яг үндэ хэлэхэд энэ бол нэг тийм prosecutable буюу те, одоо гэмт хэргийн шинжтэй юм ерөөсөө алгаа те. Hillary Clinton тухайн үедээ ерөөсөө анзаараачгүй мэдээчгүй те, тэгэл одоо тэр одоо мдээгүйгээсээ болоод юм одоо хүсэл таа гаргасан байна гэсэн дүгнэлтэнд ерөөхдөө бол хүрчээсэн. Гэхдээ энэ дотор бол баг гэж одоо 60,000 орчим имейл байсан байна л да, тийм маш их имейл, тэднийг бүгднийг нь ухаж нөхөх хэрэг болно. За, тэгээд дээрэс нь чинь нөхө хувийнхаа компьютер гэртээ ашиглаж байсан болохоор тийм тэр компьютерийг нь бас одоо заавал одоо гим одоо нотлох баримт ч юм уу тийм байдлаар бол ингээд заавал ухаж үзэх шаардлагатай болж гарч ирсэн. За, тэгээд компьютерийг нь авъя гэж хүсэл тавьжсэн боловч өөхгүйгээд тэгээ нилээн болж аж тэгээд одоо компьютер одоо өгөхөр болсон. За, тэгээ компьютер өгөөд компьютерийг нь бол холбооны бүртгэгт очоо аль биесээр хүлээж аваад бол бүгдийг нь ухаж үтсэн байгаа. Бүгдэн энэ одоо анализ хийж тээ. Тэгээ тэрнээс гадна Hillary Clinton болон хуультыг нь тээ одоо байцах одоо шаардлага бас тулгарсан гэж үтсэн байгаа. За, тэгээ Hillary Clinton яг тухайн үедээ яг Америкийн нэг зуны нэг баярын өдөр ах зүтэнсэнд болно ажиллахгүй, тэр баярын өдөр болохоор яг тааруулаад Hillary Clinton холбооны бүртгэгт товчон дээр ирж 3 цагийн одоо байцаалт өгсөн байгаа. Тухайн үедээ тэгж хэрэгтэй Hillary Clinton 5 хуульчтайгаа очисон гэж байгаа. За, тэгээд Hillary одоо холбооны бүртгэгт товчоо яг явуулдах процесс дээрийнхээ дагуу те бүх асуултуудаа, бүх зүйлүүдэд асуугаад тэгээ ерөнхийдөө бол дүгнэлтэн те гэмт хэрэг гэж те үзэх одоо шаардлага байхгүй те, энэ дээр ямар нэг юм олдоогүй гэсэн ерөнхийд дүгнэлтэнд хүрчээсэн. Тэгэхээр энэ үедээ ч гэсэн энэ одоо холбооны мөрдөх товчны явж байгаа хавтас тэргийгтэй олон нийтэд гаргахгүй үгүй юу гэдэг чинь бас маш том асуудал шүү дээ. Алд гаргах бас алдгүй байсан те. Гэхдээ олон нийтэд эн чинь одоо маш их хурцаар тэр тухайн үедээ бол хамгийн том яригдчихсэн сэдвүүдийн нэг шүү дээ те. Тэгэхээр тэр үед одоо нэгэнтэл
ард түмэн олон нийттэй яг юу болж байгааг мэдмээр байдаг. А гэтэл холбооны мөрдөкт орч байгаа ажлаа хийдгэрэ хийдэг. Гэхдээ бас тэрийг олон нийтэд тайлбарлаж тэгчих албагүй. Тэгэхээр энэ сонголтыг бол Джеймс Комитэ одоо холбооны мөрдөкт орчны дараагийн хувьд бас хийхээс өр аргагүй болж исэн. Тэгээд ч одоо тун санаж байгаа бол олон нийтэд тэ мэдээлсэн тэр мэдээллүүдийг бол хэл одоо өгчээсэн. Тэгэхээр Джеймс Коми бол тэр гарсан дүгнэлтийг тэ ард түмэнд танилцуулахыг танилцуулна гэсэн сонголтыг бол хийжсэн гэсэн үг тийм. За тэгээд 2016 оны 100 буюу яг сонгуулийн 100 ингээд Хиллари Клинтоны имейлтэй холбоотой асуудал нь ингээд ямар нэгэн нотлог баримтгүй боллоо гэд хэрэгсэхгүй боллоо гэд ингээд өнгөрдөг байгаа. Тэгээд түүний хажууд бас юу болж байгаа юм гэхээр Оросын холбооны улсаас тэгээд Путин дэргүйтэй Оросын холбооны улсаас Америкийн нэгдсэн улсын сонгуульд тийм ямар нэгэн байдлаар нөлөө үзүүлэх гэж байна гэдэг тэр зүйлийн тухай яг холбооны мөрдөг төвчөнд бас тийм хавтас дээр буюу одоо яг ингээд мөрдөн байцаалт одоо тийм яг хань явагдчих байсан байгаа. Тэгээд энийгээ бол ер нь сонгуулийн дараа хүртэл ер нь олон нийт тайлбарлаг байгаа л да. Ер нь ийм хэрэг болоод байсны баг ингээд 2016-аас хойш ингээд давхар ингээд шалгаал явж байсан. Тэгээд ер нь ямар гол зарлагтай байсан бэлээр Оросын холбооны усаас болохоор Оросоос одоо сิจглэгдэжсэн тий юу зүйл нь болохоор Оросоос болохоор Америкийн улсын одоо ардчлалыг тий сонгуулийн энэ ардчлалыг бол ингээд хүмүүсийн итгэлийг алдуулах гэм зорилготой гэж тий Оросын холбооны ус нийлүүлж чадчих юм бол энэ сонгуулиар сонгогдож явах хүмүүс бол итгэхээ байна гэдэг тий итгэлийг алдуулах зорилготой. А тэгээ хоёр дахь нь болохоор Оросын одоо Путин бол Хиллерид маш дургу байсан. Хиллери бас олон маш олон жилийн дэ ус төрийн оролцожсэн ийм том өндөр албан тушаалд байсан. Тэгээ тухайн үед бол ерөөс Трамптай таард биш Путинтэй таардгүй байсан. Тэгээд Путин бол Хиллерийг сонгуулах зорилгогүй, унгаах зорилготой. А нөгөө талаас нь Трампыг гаргах зорилготой. Ийм байдлаар Оросын холбооны ус одоо сонгуульд нөлөө үзүүлж ямагдгүй байна. Нөлөө үзүүлээд ахшгүй байна гэдэг. Ийм зүйлээс холбооны мөрдөкт авчи яг ингэ шалгаа явьжсэн байгаа. За тэгээд энэнийг аяал хэлээгүй. Ингээд цаана ингээд яагаад гэх юм бол тийм хилэгч юу байгааг тийм шалтгаан байгаагүй учир нэг юм бол үнийг ингээд одоо сонгол болохынхаа өмнө хэлчих юм бол эсэргээрээ оо нөгөө нэг нөгөө нэг одоо нэг маш ингээд том мэдээ гарна шүү дээ тийм яг л нөгөө орсод хүсээд байсан зүйлийг нь хүссэн зүйлийг нь хийж өгөх гээд байна. Тэгээд сонгогчдоо сонголт итгэх болно оролцоо байхсан ч гэдэг юм уу тийм яг хүссэн зүйлийг хэлчих жоо учраас ингээд одоо яг хэлэх шаардлагагүй байсан учраас олон нийтэд хэлэх шаардлагагүйсэн учраас ингээд хойгоор нь ингээд одоо хавц зэрэг бэхжүүлээд тэгээд судалгааг ингээ хийгээ явж гисэн тийм мөрдөн байцаалд хийгээ явж гисэн. За ингээд сонгуул 11 сарын 6-нд болсон байгаа. Яг түүнээс сонгуул болохоос ерөөсө 2-7 өдрийн өмнө 10 сарын 27-нд бүр ингээд үрийн 5 цагт өөрийнх нь дэд захирлаасаа мэйл ирдэг. Бид нэр дахиад Хиллари Клинтоны имейлтэй холбоотой байж магадгүй баримт цуглуулчлаа. Үүнийг шалгах хэрэгтэй байна гэд 2-7 өдрийн хугацаа байдаг. Тэгээ ингээд шалгасан чинь өөр хэрэг дээр шалгаа явьчихсан чинь өөр хүний мэйлээр шалгаа явьчихсан. Тэгж бас Хиллари Клинтоны имейл явьчихсан. Тэгээ тэрийг нь бол хараагүй байдаг. За тэгээд энэ баримтыг хүмүүст хэлэх үгүй юу гэдэг. Speak or conceal гэдэг. Хэлэх үгүй эсвэл нуун дарагдуулах одоо төр зур хаах гэдэг тийм сонголт байсан. А тэгээд аль аль нь бас маш хэцүү сонголт байсан. Дөвний хэлснэрээ сонголт маш их том нөлөө үзүүлэн. Тэгээд сүлд нэхэрээ сонголт буруугаар одоо яхаан бол түнэс маш одоо харамсмар зүйл болно. Түнэс гадна хамгийн гол нь холбооны мөрдөгтөж алидийн цун хэрэг нь хэрэгсэхгүй болсон. Ямаач баримт олдоогүй гэдэг хэлцэн байж байгаа л дахиад хэрэг гараад ирлээ гэж ажиллаа хийж чаддгүй хүмүүс юм шиг ингээд харагдана. Учир нь их юм бол одоо холбооны мөрдөгт төвчөгд чинь гол асуудал нь болохоор хүмүүсээс одоо итгэл хүлээцчээж хийдэг зүйл байгаа. За эсвэл нуун дарагдуулах. Тэгээд хэрвээ нуун дарагдуулах юм бол Хиллер Клинтон хэрвээ сонгогдчих юм бол ерөнхийлөгчдөр дахиад одоо хавтас тэрийг нэг одоо нэгэд явах шаардлага гарна. Энэ бол маш улсын тогтвортой байдал маш аюултай. Ийм зүйл хэцүү сонголт байсан. А гэхдээ сонголтыг одоо хийсний одоо хийгээд сая ер нь хэлэхээр болсон. За ингээд 2-7 өдрийн өмнө сонгол 2-7 өдөр болохоос өмнө тухайн үед маш их мэдэн дээр гарч ирсэн шүү дээ. Дахиад Хиллари Клинтоныг хэрэг нэгддэг. Тухайн үед Хиллари Клинтон ерөөхдөө сонгогдох магадлал маш өндөртэй байсан учраас бас бодож ирсэн нь болохоор ерөөхдөө сонгогдчихоо Трамп агаас ямарч шансгүй гэд. Тэгээд энд өөрт нөлөөлөхгүй байх гэж бодсон болооч маш өндөр нөлөөлөд Хиллари Клинтоныг бас ялагдсан том шалтгаан болсон гэж Хиллари Клинтон ус өөрийнхөө номонд бас ингэж дурдсан байдаг тийм. Джим Комигийн энэ шал хэрэггүй юмас болоод гэв. За тэгээд одоо ингээд
тэр мэйлийн шалганы хэдэн сар болно аа, маш олон мэйл олцсон байд гэсэн хэдий боловч яг ингэж шалгаад үтсэн чинь тэр дотор нь давтагдсан имэйлүүд ч юм уу тий байсан. Тэгээд бас ажилчдууд нь програм бичээд түүнийг ингээд багасгах тий хэрэггүй мэйлүүдийг нь хасах юм програм бичиж customize програм бичээд ингээд хугацааг нь маш багасгасан байдаг. За ингээд яг сонгуулийн эхлэл сонгуульс хоёрхон өдөр өмнө дахиад зарлал гараад олдсон мэйлүүд нь ямар ч тий хэрэггүй энэ баримт болохооргүй мэйлүүд байлаа. Ийм учраас Хиллари Клинтон ямар нэгэн буруу зүйл хийсэн нотлохоо байхгүй гэдэг бидний шийдвэр өөрчлөлтөөгөө гэдэг дахин шийдвэр гэдэг дахин ийм зарлал хийсэн тий. За тэгээд үүнээсээ болоод ерөнхийдөө энэ хоёр намын зүгээс бол маш ийм хурц байсан одоо Джеймс Комиг бол буруутгах гэсэн олон нийтийн зүгээс бол хэвээр нэр маш олон хүн түүнийг үгүй ядчихсан ийм их хүн төцөө үед байсан. За тэгээд Хиллари Клинтон ялагдаад Трамп сонгогдсны дараа Обама яг юу хэлж байхдаа бас ингээд дахиж Джеймс Коми дээр уулзаад тий өөрөө хэлсэн тий би чамайг бол ажлаа яг сайн хийж чадах хүн тий одоо өөрийнхөө индипендэнсийг алдахгүйгээр хийж чадах хүн гэдэг үгээр сонгосон. Би хэрвээ дахиад жилийн өмнө очиод өөрийнхөө бодлыг өөрчлөх шаардлага байсан бол чамайг л яг боломжтой байсан бол тий чамайг л сонгох байсан миний бодол өөрчлөгдөхгүй гэж яг Обама өөрт нь бас хэлсэн байгаа. Тийм ингээд Трамп ер нь хилэгч болоод тий 2017 он Трамп яг аль биесээ ер нь хилэгч болдог. Тэгээд нэг сард ингээд Трамптай холбоотой Оросын холбооны ус одоо ер хилэгч одоо сонгуульд нөлөөсөн байж болзошгүй гэдэг хэрэг шалгаж байгааг яг Трампд хилдэг тий. Таны одоо Трампийн тухай маш балар мэдээлэлүүд ч байдаг бүр ингээд Оросод айлчилж байхдаа бие үнэлэгч аваад одоо буудалд ингээд ороод тэр нь байгаа. Тэгээд бүр ингээд амар муухай болохоор бие үнэлэгч аваад Обамагийн буусан буудалд ороод Обама Мишель Обамыг унтсан орон дээр бие үнэлэгч гэжтэй орон дээр шээлгсэн гэдэг юм яа. Бүр ингээд яа ингэж бодлоо энэ зөвхөн нэг жишээ нэ гэх юм. Гэхдээ мэдчлэн тийм бүр аимшигтай мэдээллүүдийг Трампийн тухай мэдээлэл байсныг нь болохоор холбооны мөрдөгч рүү олдсон тийм байна. Бид нэр хайж олоогүй харин тийм тусгай мөрдөгчнөр явж өөртөө тийм холбооны мөрдөгчтэй холбоогүй тийм мөрдөгчнөр тэр баримтыг олсон байна. Тийм учраас одоо ийм баримт байна гэдэг нь болохоор ямар аюултай байг гэхэлэр энэ хөө баримтыг блэкмейлинг буюу одоо сүрдүүлэх тийм Трампыг сүрдүүлээд ямар нэгэн бодлоготой нөлөөлөх аюултай очиос бид нар өөрсдөө эхэлж олох шаардлагатай байдаг юм аналтай холбоо нэмэр төгсөв чинь. За ингээд олсон боловч Трампд энийг хэлсэн боловч Трамп тэрийг тоогоогүй тийм юу ярьдаа бид юм бэ гэгээ. Ерөөсө тэгэл болсон байгаа. За тэгээд Джим Коми одоо бодсон дээр за манай одоо ерөнхийлөгч ийм ерөнхийлөгчтэй таарлаа одоо ингээд ер нь ирээдүй хэцүү байна да гэж бодоод энэ бүлэг дуусна байгаа. За тэгээд одоо Дональд Трамп ерөнхийлөгчөөр сонгогдчлоо. Америкийн нийт улсын 45 дахь ерөнхийлөгчөөр 2017 оны 1 сарын 20-нд яг аль биесээр сонгогд одоо ерөнхийлөгч болсон байгаа тийм. Тэгээд мэдээж тэгээд ерөнхийлөгч болсныхоо дараа бол тийм одоо нэг парти маягийн тийм одоо зохион байгуулсан тий мэдээж хамгийн томоохон байгууллагуудын одоо дарга одоо захирлууд бүгдээрээ өргөцсөн. Мэдээж холбооны мөрдөх төвчөний дарга Ком Джеймс Коми бас тэнд өргөцсөн байгаа тий. Тэгэхээр тухайн үедээ Джеймс Коми бол тэнд явах дурггүй байсан. Яг тэгэхээр чинь ер нь бол холбооны мөрдөх төвчөний дарга одоо Америкийн ерөнхийлөгчтэй хойлохно хамт та байна гэдэг бараг чинь ч өөр асуудалтай зүйл болж байгаа байхгүй юу? Яг гэх юм бол холбооны мөрдөх төвчөө бол тийм тусгаар тий ямар нэгэн улс төржөөгөө те индипендент буюу бие даасан байгууллага байх ёстой. Тэр нь харагдах өнцг нь хүртэл бие даасан байх ёстой те. Тэгэхээр тиймэрхүү зүйлд явах дурггүй байсан боловч одоо яалтчгүй одоо бүх байгууллагууд очиж байгаа мэт чи холбооны мөрдөд очиж ганцаархнаа байхгүй гэж болохгүй учраас ингэ явсан байгаа. За тэгээд очисон ч гэсэн мань хүн ер нь бол одоо ер жоохон хүмүүсийн ард нуугдастаа те. Ягаад гэхэлэр чинь Хиллари Клинтоны тэр имейлэс болоод те Джеймс Коми хамгийн сүүлд хэлсэн тэр үгнээс болоод бас Америкийн сонгуульд ингээд нөлөөлцөн гэж бол маш олон хүн үзчихсэн те. Тэгэхээр бараг л одоо зарим хүмүүс юу гэж бодчихсан бэ гэхээр Джеймс Коми Дональд Трампыг ялхад нь те маш одоо гол үр гүйцэтгэсэн. Джеймс Коми л бараг тэр Хиллари Клинтоныг одоо байхгүй хэргийг байлгах гэж одоо мөрдөн байцаалт явуулж байгаа те олон төмний өмнө нэрийг унгаагаад Дональд Трампыг ялуулчлаа гэж бол маш их
гадуур нь те ярьж исэн шүү дээ те. Тэгэхээр тийм болохоор одоо тэрнээс ингээд жоохон хол байх гад очих дурггүй байсан гэсэн яалт ч очиж таарсан. За тэгээд харагдахгүйхан шиг ингээд нуугдаа байжсэн чинь нөгөө ерөнхийлөгч Трамп мань хүнийг харцсан. Харчаад ингээд олон юм дуудцсан те. Ой, ком ирцэн бай наашир наашир гэдэг. Тэр бүр олон юм дуудаад яа тийм бүр төхөшний араар нуугдаад. Төхөшний араар нуугддаг хүний бүр дуудаад нөгөөд чинь тэгсэн чинь хүмүүсийн дундуур бүр ингээд амар телевизийн өмнө одоо тэр чинь одоо бүгд лайв явьж байгаа шүү дээ. Амар хол алхаж очихол ингээл ганц гар өрөөл тарчих болсон чинь нөгөө ерөнхийлөгч чинь бүр ингээд гар өрөх биш ингээд тэрвэрч аваад те. А тэгээд чихэнд нь бас ингээд юм шивнсэн байгаа юм л та. Тэгэхээр энэ үйлдэл чинь өөрөө л ингээд нөгөө бас мэнхүнийг мэддэж айгүй тухгүй байдалд орулсан те. Тэгээд чихэнд нь юу хэлсэн бэ гэхээр I'm really looking forward to working with you те. Одоо би чамтай ажиллахдаа одоо маш таатай байх болно гэсэн нэг тийм үг хэлсэн байгаа юм л та. Тэгэхээр мэдээж тэр хоёр хоорондоо юу ярилцсан гэж тухайн үедээ бол медиа бол маш янз бүрэл спекуляц хийжсэн те. За тэгээд одоо ерөнхийлөгч болоод ингээ бараг гээд удаагүй те. 21-н хонжитэл одоо цагаан ордноос нэг дуудлага ирсэн байгаа юм. Джеймс Комитэ ярья гэдэг. Тэгээд утас авсан чинь Дональд Трамп одоо Коми руу залгаад те хоёлаа нэг орой хоолонд орыг гэж урьсан байгаа юм л да. Тэгэхээр Америкийн ерөнхийлөгч холбооны мөрдөх товчооны захирлыг даргаыг те хойлохно тусдаа хоолн дөрж хойлохно уулзна гэдэг чинь өөрөө бас айгүй асуудал дагуулсан зүйл л да те. Тэгэхээр холбооны мөрдөх товчооны тэргүүлж байгаа хүн нь Америкийн ерөнхийлөгчтэй хойлохно одоо ямар нэгэн гэрчгүүгээр уулзна гэдэг чинь хууль эрх, за хууль эрхцэн хувьд биш ч гэсэн харагдах үндсэн хувьд айгүй тийм аюултай зүйл юм байна л та те. За тэгээд ер нь бараг л одоо нэгсэн те хөөрэс одоо хөөвөр ерөнхийлөгчийн үеэс хойш цагаан ордонд те одоо холбооны мөрдөх товчооны захирал ирээд дарга ирээд Америкийн ерөнхийлөгчтэй хооланд орж ийн гэж бараг хизээч дуулдж байгаагүй зүйл юм байна л та. Тэгэхээр тухайн үед Джеймс Коми энэ одоо Дональд Трамп яг ерөнхийлөгч гэж яг юу хийдгэн те холбооны мөрдөх товчоотой хоорондоо ямар харилцаатай байж болох, ямар харилцаагүй байж болох, ерөөсөө ойлгохгүй байгаа юм болов уу гэдэг хүртэл хардлага тухайн үедээ төрж исэн байгаа юм л та. Тэгэхээр магадгүй тэр хардлага нь зөв биш байж магадгүй. Тэгэхээр ерөөсөө холбооны мөрдөх товчооны Америкийн одоо нийгэмд эзлэх байр суурь, тэрний одоо төлөөлж байгаа төлөөлөл нь те чинь тэрийг ойлгохгүй хүн л одоо тиймэрхүү алхам хийх болов гэж мэн хүн бас таамаглаж байгаа юм л та те. За тэгээ хоолндоо яваад орсон байгаа. Тэгээ хоолндоо явж ороод тэгээ хойлохноо нэг хоолнд дээ. Тэгээд тэгж явахдаа Дональд Трамп Джеймс Комигаас те юу гэж асуусан байгаа. Надаа чи надаа лоял байх хэрэгтэй байна те. Надаа чи үнэнч байх ёстой гэж шаардлага тавьсан байгаа юм л та. Тэгэхээр зүгээр нэг хоолнд орох тэр асуудал гэж бодожсэн чинь бүр надад үнэнч байх ёстой гэ те. Холбооны мөрдөх товчоо надад үнэнч байх ёстой гэдэг шаардлага тавина гэдэг бол магадгүй тухайн үед олон хүний те нүдийг нь орой дээр гаргасан зүйл юм байл та. Тэгэхээр тийм одоо тусгаар тогтносон те одоо индипендент тусдаа байх ёстой байгууллагыг бол тэгж бас болдгүй юм байл та те. За тэгээд дээрэс нь яг лидер хүний хувьд тийм үү тийм этиктэй лидер бол хизээч үнэнч байхыг бол хизээч шаарддаггүй асуудаггүй те. Ер нь сайн лидерт хүмүүс өөрсдөө үнэнч байдаг. Тэр нэг асуухтаа биш те. Тэр хүмүүсийн хийж байгаа үйлдэлээс нь болоод хүмүүстэй үнэнч одоо тэр хүнд яг сэтгэлээрээ хандж чаддаг гэж үздэг те. Тэгээ тэрнээс өөрийнх нь дүгнэлт нь юу гэсэн бэх юм бол нэгдүгээр одоо Дональд Трамп те байр суурь те одоо хуйгаа ирэх ашкаар гаргаж ирж байна. Хоёрдугаарт бол лидер хүний хувьд бол энд маш шүүмжтэй хандсан байгаа. За тэгээд хоол идчихэд тэр чинь гэрчгүй учраас те мэр хүн тийм тэмдэглэл хөтлсөн байгаа. Тийм цаасан дээр яг тэр юу болсон үйл явдлыг бүгднийг нь бичээд 2% хэвлээд нэгийг нь холбооны мөрдөх товчооны тийм менежментийн багт бүгдэнд нь нөгөөд архив татгалуулаад нөгөөтх нь өөртөө зүгээр оо юмиг яз мэдгүйгээд хадгалсан байгаа. Тэгээд дараа нь энэ хэрэг болохгүй болов гэж бодож байтал яг үндэ тэр бичсэн цаасан те дараа нь харамсалтай те одоо яг хэрэгтэй болж таарсан байгаа юм л та. Яг тэр хүний хамгийн муугар төсөөлж исэн хувилбар нэгсэн та яг бодит амьдрал дээр биелсэн гэсэн үг. Тийм.
За тэгээд хамгийн сүүлийн бүлэгэрэг нь арай. За тэгээд ингээд хаалтанд урагдаад ингээд маш юм ёссүгэй зүйл Трампийн үүднээс ингээд гарч хийсэн те. За тэгээд түүнийхэн дараачихын өдөр нь Трампийн тослох те Chief of Staff те ингээд Jim Comey-гэ цагаан ордонд урьдаг. Тэгээд Jim Comey болохоор ойлгосон болохоор өө тэгвэл өчигдрийн хоолны тухай ингээд ярих чинь энэ бол буруу зүйл байсан байна. Тийм болохоор одоо ингээд холбооны мөрөдөгт очио болон цагаан ордын ерөнхийлөгчийн хоорондох байдаг энэ хүү хараад бос байдал те хараад бос байдал. Тэгээд энэ бие даасан байдлуудыг энэ юу сайн тайлбарлах хэрэгтэй байна гэдэг. За энэний тухай ярьяагаад ингээд очдаг. Тэгээд энэ хүү туслахт нь те шинээр томлогдсон Трамп өөрийнхөө баяг бүрдүүлсэн байсан учраас шинээр ирсэн ерөнхийдөө олон одоо ийм хүмүүсийг менеж хийж үзээгөө туршлахгүй тэгээд дээрэс нь ийм эн чинь бас улс төрийн том байгууллага шүү дээ тийм улс төрийн том байгууллагад өмнө ажилласан гэм туршлахгүй ийм хүн байсан нөгөө туслах нь. За тэгээд мань хүн бодсон за энэ шин ол чинко болохоор тийм мэдэхгүй байх шиг байна. Би сайн тайлбарлая. Тэгээд 20 минут яг тий яагаад энэ хууль зүйн яам одоо холбооны мөрдөгт авчаа ерөнхийлөгч бүгдээр тус тустай хортой уулзаж болохгүй тий ингэж нэг ганц нэгээр уулзсан гэдэг бүр хамгийн одоо болцгүй асуудал учраас юм бол хараад биш байх хэрэгтэй. Би хэний жил ажилтгүй гэх мэт бүх зүйлийг ингээд тайлбарлаад ингээд яг ингэ салсан болооч тэгсэн чинь нөгөө туслах нь та одоо Трамптай уулзахгүй ганцаараа байхад нь яг би дүнгийн сая тайлбарчлаа штэ гэдэг ингээд бүр өөрөө дотроо ингээд багтарч ирсэн тий. Би яг энэ чинь яг чамаа сая тайлбарчлаа гэдэг. Тэгээд нөгөө чинь ёо гэдэг. Үгүй ээ би зүгээр би цаггаа хэрэггүй гэдгсэн чинь би очих гэсэн асууад ирэв. Очоо Трамп юуранд очоод асууж уулзъя гэж ирэв. Тэгээд нөгөө shit гэдэг. Тэгээд очоод дахиад уулздаг байгаад тэгсэн чинь Трамп тэр бас нэг чухал асуудал ярихгүй. Тэгээд Трамп нөгөө нэг 2 хоногийн өмнө нэг ярилцлага өгсөн. Тэгээд тэр ярилцлага амар хүмүүс ингээд шүүмжилтэй хандсан. Тэрэн дээр зөв асуулт хариулсан. Яагаад ингээд намайг муулаад байгаа ингээд бүр тэр ярилцлагатай л нэрвцсэн ингээд нөгөө хоёрыг чинь зүгээр зогсчихсэн чинь өөрөө ганцаараа л ярилцны хатгаа ингээд яриал. Тэгээд та хоёрыг гэж бодож байгаа ингээд асуусны туслах нь юу хэлэхгүй. Тэгээд мань хөө Джим Коми ингээд өөрөө Джеймс Коми тэр ярилцлагын үзэгөө байсан бодлооч дараа бичлгүүдийн харсан байдаг. Тэгээд хэлсэн. Аа та тэр Трамп болохоор би сайн хариулсан биз дээ гэсэн чинь Джеймс Коми шууд өөртөө харж аваад та зүгээр хариулсан. Гэхдээ зарим нэг асуудал байсан гэх нэг яг байга байдлыг хэлсэн боловч Трампийн нүүрний гээгүүд төвс хийснэ. За чи явж болно гэдэг тэгээд ингээ явуулсан байдаг байгаа. За тэгээд тухайд нь бол өөрөөс нь шүмж сонсч үзээгөө мэдэхгүй юм байсан юм аа гэд байсан юм шиг байна гэж бас ойлгосон тий. За ингээд түүний дараа 2 сард ингээд хоолонд орсон байгаа. Тэгээд түүний дараа дахиад 7 хоногийн дараа ганцаарчсан уулзалт биш олоолаа тий. Ажлын бүрэлдэхүүнээр уулзалт байсан. Тэгээд түүн дээр нь Джеймс Коми өөрийнхөө дарга буюу одоо хуульцын ям бол өөрийнхөө дарга байгаа. Хуульцын ямны тэр дарах нартайгаа уулзалтанд ороод байжсэн чинь Трамп уулзалтынхаа дараа та нар бүгдээ гарчээ Джеймс Коми ганцаар уулт гэдэг. Тэгээд тэгсэн чинь дарга нь одоо тий энэ бол буруу зүйл гэдэг мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ дарга нь бас ингээд хамт үлдэх гээд хойрн зогсон чичээч гэсэн хэрэггүй гэдэг. Тэгээд дахиад нөхөн бас ингээд сонин болоод энэ хоёр хамт үлдэх яскгүй гэдэг. Дахиад сонсох чиггүй бүгдээрээ гар гэдэг. Тэгээ бүгдийг нь яг ингээд гаргадаг баг. Тэгээд энэ бол маш эвгүй зүйл байсан тий. На өөрийнхөө хувьд ч гэсэн Джеймс Камигийн хувьд энэ бол дахиад л нөгөө би даасан байдал нь алдагдах тийм эвгүй зүйл байсан. Гэтэ мэдээж юмч болоогүй. Тэгээ түн дээр юу ч хэлжсэн бэхлээр өөрийнхөө Трампийн төлөө ажиллаж байсан өмнөх нэг ажилчмэд Майк Флин гэдэг дараа нь бас та бүхэн бас мэдэн дээр маш сонсчсэн бүх энэ асуудалтай нөхөр. Тэгээ тэрний тухай ярьмаар байна гэдэг. Яах ч юм бол гэсэн чи энэ би Майк Флин бол маш сайн хүн мэд чи энийг зүгээр явуулчих гэж хэлдэг байгаа. Тэгээ бүр ингээд Джеймс Коми тухай үед ойлхоогүй юу зүгээр явуулчих гэдэг юм бол гээд энэ бас нэг Орсын нөлөөлтэй холбоотой бас хэрэгтэр оролцож байсан учраас Джеймс Майк Флиныг зүгээр явуул гэдэг юм уу эсвэл хэргийг нь одоо сонгуульд Орсод нөлөөсөн гэдэг хэрэгний зүгээр явуулаад байгаа юм байна. Ерөөс ойлгоогүй тий. Тэгээд түүнийхэн дараа өөрөө Джеймс Коми хурлаас нь гараад өөрийнх нь дарга тэлдэг байгаа юм л да тий. Очоо чи надтай байж хамттай байх хэвээр ганцаан намайг дахиж ингэж үлдээж болохгүй. Би ерхийлэгчээ шууд ярих биш. Заавал энэ хуульцын ямаар дамжуулж ярих хэрэгтэй гэдэг ийм албан одоо тий протокол байдаг тухайг хэлсэн боловч өөрийнх нь дарга нь хурдлаа альтын Трампт баригдсан. Би юу хийж чадахгүй нүүчлэрэ гэд гаргадаг ба. За ингээд үнээс хойш маш олон тохиолдлууд ингэж гардаг тий. Дахиад 3 сард ингэж Трамп дахиж ярьдаг. Зүгээр л тий чи юу хийж ийн нөгөө хэрэг чи юу альж ингэж ингэж уцаар тий ярьдаг. Аа тэгээд 4 сард дахиад л ингэж бүр ууралдаг байгаа. Чи миний хийсэн юм яагаад хийхгүй байгаа ингэж тий. Тэгээд Джеймс Коми бодчихсон л да
Обамагийн үед ерхэл одоо холбооны мөрдөгт авчааны захирал явах үед 3 жилийн 4 жилийн 3 жил хагасын хугацаанд тэ Обаматай хоёрхан удаа бие дааж одоо нүүр нүүрээ харж уулзсан. Гэтэл бас хин нэг юм байсан тэ уцаар нэгчүүд яарч үзээгөө Обаматай тэ. Тэгэхээр маш их бие даасан байдалтай байсан. А гэтэл Трамптай тэ энэ хөө 5 сарын хугацаанд баг ингээд сар болгон өдөр болгон уцаар арай өдөр болгом штэ гэж толгоо нэг болгон уцаар ярилдэ. Дараа уулзтын дараа авч үлддэг бүр юм маш юм өөр тэ та байдалтай байсан. Тэгэд өөрт нь бас маш тий сонь өгөр гайхажсэн тий хүн мэдхгүй байгаа мó гэд мэдхгүй ерөөсө тайлбарлая гэж тайлбарсан. Тэгсэн боловч ингээд мэдээд байгаа юм шиг тий буруу гэдэг нь яагаад гэх юм бол хэрвээ ярьж болох зүйлсэн бол олонний өмнө ярих хэрэгтэй. Гэтэл бүгдийг явуулж агаар ганцаарын үлдээж байгаа яриад байдаг. Тий буруугээ маш тийм ойлгомжгүй тий. Хоёулаа уулзах гэдэг чинь л өөрөө асуудалтай зүйл юм байна. Тий. Ингээл ямар нэгэн нууц зүйл яриад байгаа юм шиг болно тий. Энэ бүх зүйлээ бол яг ингээд түрүү наг ярьжсэн бүгдийг яг ингээд нэг нэгэнгүй бичээд уулз толгоныхаа дараа юу ярьсан. Яг Трампийн бүр гарсан үг бол нэгэ цэжилж байгаа яг одоо үг үсэг алдталгүй бүгдийг ингээд мэдээлэл хөжилжсэн баг. За ингээд явж байтал нэг мэдсэн чинь ерхлэгчээс бол Трампаас бол маш их дарамт үзүүлж ирсэн гэж ер нь номноос ингээд нюансаас нарахад ингээд ойлгож байгаа юм л та. Тэгээд ерөөхдөө Орсын албаны улстад ер сонгол нөлөөсөнтэй холбоотой зүйлийг хэргийг хэрэгсэхгүй бол наатаа зогсоо гэж маш их ярьж байсан. Тэгээд сүүл рүүгээ Джеймс Коми энэ талаар би мэдгүй яг та хуульчийн яамтай холбоо байр гэд ингээд хамгийн сүүлийнх нь утсан ингээд ерхлэгч бол уурлаад утсаа хаяад за тэгээд 5 сарын 9-нд Джеймс Коми яг Лос Анжелес өөрийнхөө ажиллаар явжсэн чиг ивент мэдэн дээр өөрийгөө хардаг байгаа. Нэг мэдсэн чи өөрийнхөө ажиллаа хийгээд тэг хүмүүст ингээд лекц уншаа зогсчихсэн чи өөрийнх нь нэр нь чи халагдцсан гэж мэдэнээс хардаг. Тэгээд өөр ихлэ итгээгүй те. Оо та азтай нэр намайг нэр сайн жок хийж байна гэж те. Энэ сайхан их хөдөлмөн гаргаж юм хуурамч мэдээ хийсэн байгаад инээдэг байгаа. Тэгсэн чинь бусад цугууд төр бас гарч ирдэг. Холбооны мөрдөгч төвчөний дараа Джеймс Коми ажилласаа хаалгадаг. Өөр юу ойлгоо. За та юу ч гэсэн лекц дуусгач яг лекц дуусгач очсон чинь Трамп яг захаа явууллаад өөрийнх нь туслахтан захаа өргөлөө чи ажилласаа хаалгадлаа гэд Вашингтон тем захаа гаргасан. Тэгээд хизэнээс хэрэгжихгүй гэл өнөөдөр яг захаа авсан өдрөөс хэрэгжнэ гэд. Ингээд нэг мэдсэн чинь ажилласаа хаалгадсан байдаг. Ингээд дахиж хизэж цагаан ордонд л болон холбооны мөрдөгт очороо арах боломж байгаагүй. Тэгээд халагдсныхаа дараа 2 өдрийн дараа Трамп Твиттерээр Джеймс Коми бит хоёрын ярианы тухай бичлэг байхгүй гэж найдаж чинь гээд бичлэг байх юм бол дэмэн шүү гэд ийм сүрдүүлэх маягтайгаар бичсэн байдаг. Твиттерээр. Тэгээд Джеймс Коми тухайда бодчихсон дээшээ хараад татчих. Хэрэв бичлэг байсан бол ингээд манайхан мэдэх гэж дээ. За энэ хинтийг авсан байгаа даа гэд ингээд бодоод сууж байсан. За ингээд төрийн албанаас ингээд шилэллэгдэд ерөө тэгээ мань хөө ингээд энгийн иргэн болоод юунээсээ хойш бас 2017 онд саяхан ч гэсэн бас энэ хөө хэрэгтэй холбогдлоотойгоор одоо холбогдогчор биш харин фитнес буюу одоо харсан тий одоо үдсэн хүн гэдэг гэрчээр гэрчээр ингээд мэдүүлэг өгсөн байгаа. За ийм л нэг төвхтэй байсан юм байна. Тэр яг эндээс Джеймс Комите одоо ялангуяа Трампыг юу гэж дүгнсэн байгаад Трампын манлал одоо лидершип бол тэ одоо дандаа ерөөхдөө бол маш одоо эго та тэ маш хувийн тоглолт хийдэг хувьтай л тэр хүмүүсийг тэ одоо байх ёсгүй зүйлээг нь хүртэл зөвхөн өөртөө үнэнч байхыг шаарддаг өөрийнхөө төлөө тэр хүмүүс одоо тэр институцийн төвшөнд хүртэл хийж болохгүй зүйлийг хийхийг шаарддаг тий. Аа, тим төрлийн лидершип гэж тодорхойлсон байгаа юм л да. Энэ бол одоо маш одоо хурц шүүмжлэлтэй тодорхойлтол та. Тэгээд одоо хүртэл Америк ерөнхийлөгчөөд тий. Аа. Тийм, тэгээд өөрөө яс бүр номныхаа эхлэл болон төгсгөлд нь хэлжсэн одоо маш хэцүү ерөнхийлөгчтэй бид нэр таарлаа гэс тий. Энэ бол Америк нэгдсэн улсын хувьд бол маш гонигтай түүх. Аа тэгээд одоо нэгэнтэй болсон юм чинь гэхдээ ирээдүйн ерөнхийлөгч нар болон тэгээд ялангуяа нөгөө нэг Америкийн хэсэгт тийм намын хамаарлыг
ажилчид маш их байдаг. Нам солигдсон ч гэсэн яг байранда үлддэг. Тэд төрийн ажилчид гэсэн шүү дээ яг мэрэгчлэтнүүд тий. Сайн мэрэгчлэтнүүдийн тусламжтайгаар бид нэр ерөнхийдөө яаж хийж агаад ингээд одоо аваад гаргах тийм үүрэг биднэрт байна. Одоо тухайлбал одоо намын хамаарлыг өөрөөс нь ахуулаад доор нь байгаа туслахууд нь тий ерөнхийдөө туслахууд байн ажилтдаг хүмүүс намын хамаарлыг хүмүүс байгаа. Итрий ачаар одоо гарна гэж ингээд ямар ч дараагийн ерөнхийдөө болоход гайгүй хаа гэдэг тиймэрхүү байдалтайгаар амар өрөлттэй номоо төгсгсөн байсан. Тэгээд тэгээд ингээд та бүхэнд ямар ч хэлсэн 2016 онд те Америкийн ерөнхийлөгчийн сонгуулийн баяр маш их дуулаан тарьжсэн Джеймс Коми холбооны бүрдэгт очихны дараагийн те одоо энэ хүү сонирхолтой түүхийг өөрийнх нь бичснээр одоо Higher Loyalty номоор нь та бүхэнд хүргэлээ те. Тэгээд мэдээж дуусгаас өмнө хоёлоо ерөнхий хэмжээнд тэтгэж дурдах хэвээр. Тий. Аа тэгээд манай энэ удаагийн ерөнхий хэмжээнд ч уламжлалт ясаар Think Pharma байгаа. Эрүүл амьдралын хэм маягийн төгсгэй. Эрүүл мэндийн чанарыг хэмжлэгч подкаст ивэнт тэтгэж Think Pharma. За тэгээд та бүхэнд энэ бас сонирхолтой ном таалагдсан байна гэдэгт байх гэдэгт найдаж байна. Энэ утгагүй бас кино болж гарна гэдэгт бол би хувьтай бол 100% итгэлтэй байгаа. Тэгээд тэр бас л Америкийн түүхэндтэй ерөнхийлөгчийн түүхэнд Америкийн ерөөсөө төрийн түүхэнд нь бол энэ бол бас нэг бас гашуун гэхдээ сургамжтай түүх болон үлдсэн гэдэгт бол би одоо итгэж байна те. За тэгээд энэ удаагийн дугаар манд таалагдсан байхаа гэж бодож байна. За тэгээд дараагийн дугаар гаргалцлаа. Төр баяртай. За төр баяртай.